энэ хэсэгт өндрийн ээлжид зочинтойгоо харилцаад бэлэн болсон байна. За тийм бид улсын 1-р төвөмлөгийн мэдрэлийн эмнэл зүйн төвийн мэдрэлийн эмч оюун чимэг студид дуурлаа. Мэдрэлийн бид бол одоо мэдрэлийн ядаргаа гэдээ яриа сурчсан тийм. Энэ хүү мэдрэлийн суулдал жоохон юунаас үүсдэг юм бэ? Урчлан сэргийлэх боломжууд байгаа юм бол энэ талаар ярилцах гэсэн. Сайхан амжилттай та. Сайхан амжилттай. Өглөө нэмээд. За их баярлалаа. Юу түрүүнд бидний энэ одоо мэдрэлийн үйл ажиллагаа хэрхэн яаж явагддаг вэ гэдгийг та ингээд тайлбарлаад өгөхгүй юу? За инженер мэдрэлийн үйл ажиллагааг тайлбарлахын тулд эхний ээлжинд ерөнхийдөө бидний одоо ярьж байгаа, хэлж байгаа, бичиж байгаа үнэрлэх тэ мөн гар хөл хөдлөх гэдгийг бид мэдрэлийн тогтолцооны үйл ажиллагаа гэж ойлгодог тэ. Тэрнээс гадна бидний яг нарийн мэдхгүй бас нэгэн хэсэг байгаа нь бол мэдрэлийн тогтолцоо маань өөрөө дотор эрхтний үйл ажиллагааг мөн зохицуулж байгаа. Тэр нь юу байв гэхээр амьсгалын химнэл хэдэн удаа 1 минутанд амьсгалах уу, зүрх хэдэн удаа 1 минутанд цохих уу, тий? Хоол боловсруулах тогтолцоо, ходоодны шүүрэл яаж ялгарх уу, хэр их ялгарх уу, тий? Мөн шээс ялгаралт хэр байх уу гэдрийг бас мэдрэлийн тогтолцоо нь зохицуулж яадаг байх нь. Тийм болохоор хүний бүх үйл ажиллагаа ер нь мэдрэлийн тогтолцоогоор зохицуулагддаг үйл ажиллагаа гэж байхгүй. Тэгэхээр мэдрэлийн тогтолцоо нь бүх хэрэгтэн тогтолцоогоо удирдах байдаг. Тархи минь тийм үйл ажиллагаатай байх нь маш чухал тогтолцоо үйл ажиллагаа юм ба шүү дээ. Тийм бид нар тэр хараахан зарим үйл ажиллагааг нарийн бас ухаарч мэддэггүй ч гэсэн ийм нарийн нийтлэл үйл ажиллагаатай тогтолцоо байх нь. За өнөөдрийн ярих чагаа сэдвэн нь бол мэдрэлийн ядаргаа буюу невроз мэдрэл сэтгэлийн тухай ярилцах нь. Энэ хам шинж мэйн бол энэ зүйл мэйн болохоор юу хааж үүсдэг вэ те? Юуны улмаас үүсдэг вэ гэхэлэр ерөнхийдөө болвол сэтгэлийн дарамт мөн удаан хугацаанд ингээд шийдвэрлэж чадахгүй байгаа асуудлуудыг удаан хугацаанд ингээд хүний тархинд эргэлдснээр ерөнхийдөө бол үсэх архаг ядаргаа үүснэс бол үсэх шалтгаантай байх нь. Тэр ерөөсө бодол гэсэн үг байна шүү дээ. Бодлоо зэгцэлж чадахгүй байгаа тухайн хүний сэтгэлийн дарамтын ачааллын улмаас үсэж байгаа ер нь бол тийм шалтгаантай. Ер нь бол бие хүний тэ зам төрхийн онцлог сэтгэлийн хамгаалалт тогтолцооны дутуу хөгжлийн улмаас үүсэж байгаа мэдрэл сэтгцийн үйл ажиллагааны эргэх явцтай өвчнд байдал юм. Яг бол өвчин биш. Эргэх явцтай гэдэг нь бол юунаас үүсэж ийнвэ? Юунаас болж ийнвэ гэдэг тодруулаад төрнийг арилгаж чадах юм бол ерөнхийдөө эргээд хэвийн байдалтай тухайн хүний мэдрэлийн тогтолцоо орох боломжтой гэсэн үг байна. Таны хэлсэн саяны ингэ шалтгаанууд маань ингэж цугсаар байгаад яг энэ ядаргаа гэдэг зүйл рүү орох нь шүү дээ. Тэгэхээр та юу хэлэхгүй шинж тэмдгийн шинж тэмдэг нь болохоор одоо ингээд цэвэр мэдрэлийн шинж тэмдэг илэрхээс гадна би эрэхтэй талаас бас гүн шинж тэмдэг илэрнэ. Хүмүүс ингээд би ядраад байгаа болохоор энэ бол ингээд мэдрэлийн ядаргаа гэж ойлгоод байдаг. Гэхдээ тэр мэн сэтгэлийн ядаргаа, биеийн ачааллын булчингийн ядарлаас биш, сэтгэлийн дарамтаас үүсэж байгаа. Тийм болохоор ерөнхийдөө хүн юм их амархан мартдаг болно. Мэдрэл ачаалл авах чадвар буурна. Тэгээд ерөнхийдөө айц төгшүр давтан, эсвэл уйтгал гонг сэтгэл гутрал ийм шинж тэмдэгтэй болно. Үгүй болвол би эрэхтэн тогтолцоо талаас нь болохоор дотор муухай арих байдаг юм уу, хоолны шингэлт муудах байдаг юм уу, зүрх дэлсэх, гар саллгалах, тэ булчин шүрмэс чангарах гэсэн шин тэмдгүүдээр ерөнхийдөө илэрнэ. Мөн нойрны өөрчлөлт илэрч болдог байгаа. Энэ дэр энэ зүйл орох үйлчлэр нөгөө зарим хүмүүс яриад байдаг ш, зарим нэгэн бие хэсгээс нь бадаардаг, одоо шинэ нөгөө талаар их юм бол нүүрнийхэн зарим хэсгүүд нь бүр ингээд татаж унждаг гэдэг ч юм уу, энэ мэдрэлийн ядрагт ер нь холбоотой юм. Бүр яг татаж нүүрний нэг хэсэг татаж унжаа тэр зэгтээ хатгалагдчихж байгаа бол тэр өвчин. Хэсэгхэн зуур ингээд бадаараа чимчгнээд байдаг бол тэр мэдрэлийн ядаргааны шинж тэмдэг болж илэрч болно. Тэгээд гол нь стрессийн үед бол те хүм маань булчингаа чангараад эрүүгөө зуугаад ингээд ерөнхийдөө уур бухимдлын шинж тэмдгийн үед илэрдэг болохоор ерөнхийдөө энэ мэдрэлийн ядаргааны үед булчин чангарлын шинжүүд ерөнхийдөө хэвчлэн илэрдэг гэсэн үг байна. Тэгэхээр энэ бол насны хамаарахгүй юм байна шүү дээ. Юу нь бол нас хүүс ер нь хамаарах юм бол байхгүй. Альч насны хүнд одоо энэ мэдрэл сэтгэлийн дарамт их байдаг. Хүүхдэд бол жишээлх юм бол орондоо шээх те гар хөл татгунах гих зэргийн шинж тэмдгүүд их өөлөг нэх юм уу, тийм шинж тэмдэг илэрдэг. Гэтэл хүүхдийн өөрийнх нь те өсөж байх үед зан төрөх болон хагцал өнчрөл үүсдэг юм уу, үгүй болвол тухайн хүний хүүхдийн төлөвшлийн буруу ч юм уу байдлаас болоод тухайн хүүхэд бас айгүй их стресс дарамтад ордог байх нь. Тэрийг хүүхэд болохоор бид нар орохгүй гэж бодож болохгүй байхад нэ те тухайн хүүхдийн орчин би хүн төлөвшлөөс нь бас хамгаардаг. Хүүхдэд ч гэсэн үүсдэг. Хэрвээ хүүхдэд хэрвээ ийм шинж тэмдэг илэрхий юм бол цаашдаа сэтгэлийн дарамтанд орох насанд хүрээд мэдрэлийн ядаргаагаар түлхүү өвдөх хандлага бас илэрч болно гэсэн. Энэ ч мөрөө хасар том зүйл юм байна л та. Тэгэхээр эмийн эмчилгээ нэгдүгээр тус болох нь мөн одоо сэтгэл засал
сэтгэл зүгөө удирдах, бодлого зэгцлэх гэд олон зүйл байж тусалх нэ. Тий. А ер нь бол одоо тухайн хүнтэй эхний байдлаар шинж тэмдэг илрээд өөрийгөө тэ таньж мэдэх хэрэгтэй, аншлуулах хэрэгтэй. А тэгсний үүдэн дээр одоо юунаас болсноо өөрөө таньж мэдээд а мөн эсвэл сэтгэл зүйчтэй юм эмчтэй харилцан ярилцаад тухайн асуудлаа шийдвэрлэх хамгийн түрүүнд а тэгсний дараагаар ямар шийдвэрлэх арга замууд байна тэрийг илэрхийлэх тэрний тоонд нь болохоор эрүүл зөв хооллолт дасгал хөдөлгөөн а мөн тэ чөлөөц цагаа сэтгэл нийссэн зөв хүмүүстэйг өнгөрүүлэх одоо тэ бидгэд бол өдөрт офс суугаад ажил хийдэг бол тэ бидгэд эмнэлэгт ажилладаг бол идэвхтэй дасгал хөдөлгөөн амралтын өдрөөр явж найз нөхдөдтэй гадуур цагийг идэвхтэй өнгөрөх гэж стрессээ зөв тайлах нь хамгийн зөв арга. А тэгээд мөн а тийм нойрны асуудал гараад шийдвэрлэхдэггүй тэ өшөө өөр сэтгэлийн дарамт эднээс нь гүнзгийрээ тавил юм сэтгэл зүйч болон мэдрэлийн эмчийн хяналтанд ор эмийн эмчилгээ бас хийх боломжтой. Гэхдээ мэдрэлийн ядаргаагаад ямар нэгэн эм тариа, тусал тариа хийлээ гэж засах боломжгүй. Тийм. Сэтгэл засал эмчилгээ хамгийн чухал байх нь тийм. Аа тэгээд хөдөлгөөний дасгалыг ерөнхийдөө олоод итгэхтэй хөдөлгөөгөн өдөрт нэг 30 минутаар хамгийн хийвэл хамгийн зөв зохистой. Тэгээд хангалттай нойрыг авах хэрэгтэй. Ядарлаагээ байнга унтаад ичих болохгүй тийм ээ. Тийм болохоор нойр ажил амралтын дэглэмийг зөв зохицуулах нь хамгийн чухал. Энэ дотор жишээ нэг ийм зүйл байгаад юм л да. Нөгөө та түрүүд өрчжсэн нөгөө зарим хүмүүсийн өөрийнх нь нөгөө хувь хүний төрөлхийн зан чанар гэж байгаа шүү дээ. Зарим зүйлийг шууд ингэж стресстэж бохимдож хүлээж авдаг энэ хүмүүс. Ерөнхийдөө бол төрөлхийн одоо ерөнхийдөө альва асуудлыг маш эмзгээр хүлээж авдаг. Сэтгэлийн хөдлөл нэн тогтургүй. Тэгээ айц төгшүүр дуутахар гонгод аюу хурдан автдаг тийм хүмүүс бол бие хүний онцлог чанараараа илүү сэтгэлийн дарамтанд учрах боломжтой. Аа тэгэхээр сэтгэлийн дарамтанд их учрж яана гэдэг маань мэдрэлийн ядаргаа өвчнөр өвдөх эрсдэлтэй л гэсэн үг. Ерөнхийдөө одоо энэ Монголын дэлхийн сэтгэл судлалын нийгэмлэгийн хийсэн судалгаагаар насанд хүрсэн 3 хүн тутмын нийгэм ямар нэгэн стрессийн шинж тэмдэг цөөр илэрдэг байх нэ гэсэн. Тэгэхээр стресс минь бол маш өргөн тархалттай байх гад тайна. Яг энэ одоо мэдрэлийн сүлдэл буюу невроз гэж байгаа тийм үүний хамгийн муу үр дагавар юу байж болох вэ? Ингээд мэдхгүй яваад байдаг, мэдсэн ч тоохгүй одоо юу гэдэг ямар нэгэн өөртөө тусламж авахгүй яваад байл. Тэгээд ах юм бол ерөнхийдөө бол цаашдаа мэдрэлийн өвчнүүдийн суур болох боломжтой сэтгэл готрол, сэтгэл айц төгшөрд орох, тийм үү нойрны асуудал үүсэх, нойр гудлын суур болох боломжтой гэсэн. Та түрүүн тасарч байгаа дотор эргэтнээ эн чин мэдрэлийн үйл ажиллагаа тогтолцоогоор зохицуулж байгаа гэдэг. Нөгөө ходоодны шаргатай болох эсвэл зурсууд тийм стрессийн гаралтай тэр зүйл үүсэх суур болж гүн гэсэн. Ерөнхийдөө бол одоо ингээд нийгэмд болохоор ингээд сүрэг мэдээлүүд юу гэдгийг бид нар бол нийт массаараа энэ сүрэг мэдээллийг бүр бусад та түгэж өгдөг, энэ дэрэс стрессдэг, энэ бүхэн үртэл сэтгэл зүйн ядаргаатай одоо сэтгэл ядаргаатай ус нэлийн нөлөөлөх нь. Тийм, нөлөөлөх хүчин зүйл, хаалгаат хүчин зүйл үүсэх, нөхцөлдүүлэх хүчин зүйл нь болж өгнө гэсэн үг. Ерөнхийдөө гадуур ерөнхийдөө одоо энэ коронавирус гэл, ковид гэл айгүй хүмүүс ийм тусгаарлалтаас болоод сэтгэлийн стресс, дарамт нөгөөдгөө гадагшруулж чадахгүй өдр болгон л ингээд сүрэг мэдээлэл сошиалос аваад тэрийгэ гаргаж чадахгүй байгаа асуудал их байгаа гэдэг. Тэгэхээр энэ болгоны зохицуулах нь за үнэхээр одоогийн байдлаар эмнэлгийн байгууллагууд манд ачааллагтай за тэр болгон бити эмнэлгээр үйлчлүүлээрэй гэж тэгж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үед та тэдгээр хүмүүст ямар зөвлөгөө өгөх вэ? Одоо бидний үзээд өөртөө түрүүний хэлсэн шинж тэмдгүүд баг багаар илэрж байгаа хүмүүсээ хамгийн түрүүнд авах арга хэмжээ хамгийн дөрөв хийх нь байна. Дасгал хөдөлгөөн хийх, эрүүл хооллох нь байна. Одоо чөлөөт цаг гэртээ өнгөрүүлж байгаа карантины цагийг өөртөө ашигтайгаар өөрийнхөө хувийн хөгжлийн үүднээс зөв өнгөрөх нь хамгийн чухал байх нь. Тэгээд гадны ирж байгаа тэр сошиалс ирж байгаа сөрөг мэдээллүүдийг аль болох эрэг талаас нь бодож зөв талаас нь ойлгох хэрэгтэй гэсэн. Ахмад настай хүмүүс ч гэсэн үүнд нэлээд өртөгдөв. Өртөж байгаа хэрэг тийм ээ. Тэдгээр хүмүүс Ахмад настай хүмүүс ерөнхийдөө тэтгэрт гараад ингээ гэртээ суухаараа бас өдөржингөө үр хөвгтө хүлээгээд ингээ байхлаар айгүйх стресстэг өмнө хийжсэн ажлын байр сууриа эргэж илэрхийлээд өгдөр тийм болохоор ахмад настангууд мань ерөнхийдөө үр хөвгттэйгээ сайхан ярилцаад мөн цэвэр агаар талах байх тий өөрийнхөө биеийн онцлог тохируулаад мөн тухайн асуудлаа шийдвэрлэх хэрэгтэй. Одоо яг цаг үетэй бас холбоод үзэх юм бол энэ ковид онцгой нөхцөл байдлын үед бол хөлөөрөнд орчлаа шүү дээ. Тэгмүүд энэ үед бол гэрээсээж гарч чадахгүй байх, таны хэлснээр эсвэл өвслэрээ байх гэтэл яг л дөрван хааны дунд байгаад тийм шүү дээ. Энэ үед бол таны л яг нэг стресс ядаргаа маань бий болно. Энэ үед яавал зүгээр вэ?
За тэгэхээр одоо гэр дотроо сайхан юу тавьж байгаа, хөгжим тавьж байгаа. Итвэхтэй тасгал хөдөлгөө. Амьсгал дээр суурилсан йогийн тасгал үгүй болол өөрийнхөө хийдэг те өдөртөө хевсчихсэн тийм тасгал хөдөлгөөнө хийж хөлсөө гаргаж, хөлс гаргаж булчин сулруулж яаж яана гэхээр булчин сулруулснараа стрессийн стресс үүсгэдэг кортизол гэдэг давуу мэнд сүсн нийлэгчлэлд нь багасдаг. Тэгэхээр булчин сулрна, амьсгалын химнэлт зөксөрнө, даралт буурна гэх мэт чинь тэгэхээр тасгал хөдөлгөөний ихтэйхэн орчин бүрдүүлж хагаад хийх нь хамгийн чухал байх нь. Гадаа гарах зөвсөлөх байх тийм үү? Тийм, бодлоо зөвсөж бас өөрийнхөө бодлыг цензуур хийх нь байна. Ерөөсөө л ингээд эмч нарын маань бүрдж байгаа зөвлөгөөнүүдийн хамгийн чухал нэг зүйл нь тасгал хөдөлгөөн, тасгал хөдөлгөөн. Өдөрт одоо хамгийн багадаа нэг 15-аас 30 минут нэг тасгал хийгээд өгөөч тэгээд. Тийм, дор хаяж 7 хоногтой 3-аас 4 удаа хамгийн багадаа 15-аас 30 минут. Итвэхтэй тасгал хөдөлгөөн хийх нь аль ч өвчнийг сүрсэн сэргийлэх боломжтой байх нь. Бодлоо зөвслөхөөс гадна аливаа зүйлийг бас бид нөгөө эргээр хүлээж авах шаардлагатай болж ирж байна тийм. За баярлалаа. За баярлалаа. Зөвхөн та бүхнийгээ бид улсын 1-р төвөмлөгийн мэдрэлийн эмнэлгийн төвийн мэдрэлийн эмч, эмнэлзүйн төвийн мэдрэлийн эмч оюун чимэгтэй уулзлаа.